2016 онд би энэ зааланд бас улсын хөрлөн гишүүнээр бие даагшир ажиллаж байсан. Тэгээ эрх баригчдыг одоо бид Ордын нам Монгол Ордын намтай нийлээд гөөмийг шүүмжилдэг байсан. Нялх нэраагаас өксүүлээд өвгд хөвгштөө хүртэл хүн болгоныг 15 сая төгрөгийн өрөнд оруулчлаа. Чингис Бонд авч одоо улсыг дампууруллаа гэж хэлсэн. Ордын намынхан гарч ирээ жаргаана гэж би итгэдэг байсан. Өнөөдөр бодит байдал 5 жилийн үр дүнд хүн бүр 30 сая төгрөгийн өртөө болсон. Засгийн газрын өр 8.4 тэрбум доллар 2 Чингис Бондыг залгицсан сууж байна. Ковидос болж 115 мянган хүмүүс ажилгүй болсон байна. Энийг бол дангаараа Монгол Ардын нам хариуцлага үүрнэ. Үүнийг яаж үүрэх вэ? Энэ дээр ямар үр дүн гарах вэ? Ирэх жил гадаад өр, засгийн газрын өр тэдээр буурна. Процент ярихгүйгээр. Яг тэдэн тэрбум доллар. Өнөөдөр уул уурхайн супер циклийн үед яг энийг яаж дарах гэж байгаа вэ гэдэг дээр тоо баримттай, процент биш. Яг тоогоор надад нэг хэлж өгнө үү. Хоёрдугаарт төсвийн алдагдал. Одоо доктортой байдлын төсвийн доктортой байдлын тухай хууль бол хамгийн докторгүй. Тэр хуулийг одоо ер нь болох хэрэгтэй баха. 2020 он 4.5 их найд төгрөгийн төсөв алдагдaltaй байсан. 21 онд 3.6 их найд, харин энэ 22 онд 2.4 их найдгаа бууж байна. Нөгөө өнгөрсөн 2 жил бол дандаа сонгуулийн жил. Төсвийн алдагдал гэдэг бол нэргүй татвар гэсэн үг ард түмний нуруунд дэр. Энэ бол ирээдүгээсээ зөвшөөрлгүйгээр тэдний зөвшөөрлгүйгээр өнөөдөр дээрэмдэж байгаа хэрэг. Энэ төсвийн алдагдал яг ямар гол үндэслэл нь энэ 2.4 их найд дээр байгаа вэ? Гуравдугаарт төрөн аюур сайхан гишүүний хэлсэн зүйлүүд миний асуултад давхцсан учраас зүгээр асуухад ганцхан тодруулахад оюу толгой өрийг 12 тэрбум долларын өрийг засгийн газрын өрөнд оруулахгүй гэж байна. Миний тодруулах асуулт бол тэгвэл энэ оюу толгой өр Монголоос нэхэгдсэн тохиолдолд засгийн газар төлөх үү төлөхгүй юу гэдэг асуултанд хариулж өгөөч. За одоо энэ засгийн газартай холбоотой би нэг хоёр асуулт асууя. Нэгдүгээрт одоо энэ 22 онд бол татвар асар их нэмэгдэхээр заасан байна. Өнөөдөр энэ жилийн орлогын одоо энэ оны батлагдсан дүнгээс тооцох юм бол 31.2% нэмэгдэнэ. 13 их найд төгрөг үндсэндээ нэмэгдэнэ гэсэн үг. Маш их мөнгө. Үүний 24.7% нь нэм үртгийн албан татварыг эзлэнэ. Ойролцоогоор 3.4 их найд төгрөг байгаа. Тэгэхээр дотоодын барааны нэм үртгийн албан татвар энэ оны батлагдсан байдлаас 17.7%-оор нэмэгдэнэ бас. 1.5 их найд. Асуулт хэрэглэгчдээс авах нэмэн үртгийн албан татвар хэдэн төгрөг байхаар төлөвлөж байгаа вэ? Татварын аливаа нэгэн хуулинд өөрчлөлт оруулж жижиг дунд үйлдвэрлэл болон татвар нэмэгдэх тухайн асуудал байхгүй гэж ойлгож болох уу? Нэмэн үртгийн албан татварын хэрэглэгчийн урамшууллын бодлогод өөрчлөлт орох уу? Одоо 2% байгаа. Хоёрдугаар асуулт. Оюу толгойн гэрээг өөрчилж сайжруулах тухайд бол энэ засгийн газрын хамгийн чухал ажил. Ганц гялтайх ажил. Үнэхээр энэ дээр бол ард түмэн найдаж байгаа, итгэж байгаа, харж байгаа. Том эр зориг гаргаж ажиллаж байгаа. Мэдээж ил далд асар их дарамттай дор ажиллаж байгаа. Би энийг бол харин хэлэх ёстой. Тэгэхээр оюу толгойн гэрээг өөрчилж сайжруулах чиглэлд хичнээн хэмжээний төсөвт мөнгө тусгсан бэ? За сайн хүүгийн Гамбатар гүшүүн 1 минут нэмж үгэ. За 400 тэрбум долларын баялгаа бид алдсан гэдэг нь тогтоогдсон. Энийг буцааж авах талаар хөөцөлдөж байгаа мэрэгжлийн шинжээчдийн гадаадын мэрэгжлийн байгууллагуудын тусцаа авахгүй бол бид бол энэ дээр балчардж байгаа. Яг энэ тал дээр төсөвт 22 онд оюу толгойн гэрээг өөрчлөх сайжруулах чиглэлд зарцуулах хөрөнгийн хэмжээг яг хэдэн төгрөгөөр тусгасан бэ? Зардлыг аль салбар, төсвийн ерөнхийлөн захирагчийн яг аль зардал тусгасан бэ гэдгийг би тодруулж авмаар. Яг бол би өөрөө хайгаад болохгүй. Ер нь эцсийн эцэст эсвэлдлэр ямар ч зардлын тавихгүйгээр мөнгөний тавихгүйгээр эсвэлдлэр гадныханд энэ ашигтай байдал үүсчихвээ гэдэг үднэс энэ зардлыг тодруулахыг
Би хүсэж байна. За оюу толгойн гэрээг өөрчлөхт сайжруулах чиглэлд Монголын засгийн газраас зардал гарч байна уу? Энэ олон улсын одоо шинж За сангийн сайд хариулъя. Болдын жавхлаа. За Ганбатар гүшүүний асуултанд хариулъя. За ажилгүйдлийн тоог та статистикийн ерөнхий газраас авч хараарай. За энэ бол бас хамаагүй төсөөлөөр ярьж болдоггүй тоо. За тэгэхээр энэ жил засгийн газраас эдийн засгийн идэвхжүүлж байгаа арга хэмжээний үр дүнд 110 мянгаар ажлын байр буураагүй, харин ч 120 мянгаар ажлын байр одоо хадгалагдсан байгаа, хамгаалж чадсан байгаа. За цаашд эдийн засгийн одоо идэвхжүүлэх ажил энэ өргөн үрээтэй үргэлжлүүлсэний үр дүнд ажлын байрыг нэмэгдүүлэх ийм одоо арга хэмжээ зорилтуудыг 22 оны төсвөр дамжуулалт тавьж байгаа. Тийм учраас энэ жил бол ажилгүйдэл тийм хэмжээнд бол огт нэмэгдээгүй гэдгийг хэлье. За тэр алдагдлалтай холбоотой асуудал бол маш зөв асуулт аа. За алдагдлыг бол бид одоо хуулиараа барьж явах ёстой. Төсвийн тухай хуулийн дээр, доктортой хуулийн дээр байгаа тусгай шаардлагуудын хүрээнд за энэ жил одоо буюу одоо 22 оны төсвөө хийхдээ бид 2.5.1% дээр дотоод үнэтэйгдгэний. За энэ нь бол абсолют дүнгээр нь 2.4 их найд болж байгаа. За ингээд шатараатаагаар дараа жилүүдэд 3.6, 2.4 гээд одоо буулгаад явах хэрэгтэй юм байна. За яг энд одоо явсыг улс баталсан төсөв хүрээнийхээ хүрээнд бид одоо ерх оныхоо төсвийг хийж оруулж ирж байгаа. За 2.4 их найдын алдагдал гэдэг мэн яг эдийн засгийн утгаараа хаашаа шингэж орж ирэх вэ гэдэг. За энэ их зүй асуулт аа. Тэгвэл бид 2022 онд эдийн засгийн тэлэх дотоодын үнэтэйгт түүний одоо тэлэх эдийн засгийн суурэ тэлэх хувийн сектор хувийн өрнг оролт гадаад өрнг оролтуудыг нэмэх энэ чиглэл рүү л энэ өөрө шингэх юм байна. Шингэж орно гэсэн үг. Өөрөөр хэлбэл төсвийн хөрөнгө оруулалтын дээр нэмэгдэж байгаа энэ тэлэх бодлого. А харин яг үйл ажиллагааны зардал бол 2% нэмэгдэж байгаа шүү. Маш бага хувиар нэмэгдэж байгаа. Улсгал зардал. За тийм учраас яг энэ одоо баялаг бүтээгчдийг дэмждэг эдийн засгаа тэлдэг хамгийн гол одоо хөрөнгө оруулалтаар дамжиж энэ дэд бүтц рүүгээ түлхүү одоо хөрөнгө оруулалтуудаа чиглэлсэн. За эндээс одоо мөн тодорхой хэмжээний алдагдлуудаа шингэж ийшээ орж байгаа. За дээрэс нь 2022 онд энэ ковидын нөхцөл байдал хэрхэн яаж одоо ямар чиглэл рүү хөдлөхийг бол бид бас л таашгүй. Тийм учраас ийм одоо болцшгүй эрсдэл болцшгүй зардал гэдэг үүднээс хүн амынхаа одоо өрхийн төвшний орлогыг хамгаалах үүднээс зарим нэг одоо халамжийн болон одоо өрхийн одоо тэтгэмж ийм бодлогууд бол үргэлжилнэ. За энийг бол одоо хүүхдийн мөнгө ихний агс жил 100 мянга хүртэлх одоо сонголттойгоор үргэлжилнэ гэж байгаа. За энэ нь бол мөн л одоо өрхийн төвшөнд одоо орлогыг дэмжих нэг талаараа ийм бодлого. За энэ нь бол ингээд зардал дээр суугаад явна. За тийм учраас танд би тэр За болттой жавхлан сангийн сайд гүцээгээ тариулъя 1 минут. Орлого дээр татвар нэмэгдэж байгаа нь та сая хэлчлээ. Энэ бол татвар ерөөсөө 1% хэмжээгээр ч нэмэгдэхгүй. Ямар ч төрлийн татвар дээр. За таны онцгойлон асуусан нөт төр бол бүрч төр. А нөтийн урамшуулын систем 2% бутсан олголт бол ойрын жилүүдтэй энэ нь бол доктортой явна. 10% ч өөрө доктортой явах юм байна. Энэ нөтийн татвар бол одоо манай нийт татврын орлогын бараг 27% эзэлдэг ганц төрлийн татвар болсон. Өөрөөр хэлбэл маш их хэмжээний одоо орлого бүрдүүлэгч ийм доктортой ийм одоо орлого болсон учраас цаашдаа энэ одоо нөтийн татврын суурийг тэлэх. За энэ татврын өөрийнх нь системийг нь одоо хөгжүүлтийн ийм бодлого одоо төсвийн татврын бодлогын шинжилтийн хүрээнд явна. Тэгэхээр татврын одоо бодлогын шинжил гэдэг бол хувь хэмжээг өөрчлөх биш шүү. Татвар төлөлтийн суурийг нь тэлэх, далд эдийн засгийг ил болгох, эдийн засгаа тэлэх замаар татврын орлого нэмэгдэж байгаа юм. Эргэжил. За, ерөнхийсэд Лувсан Намсраа оюун эрдэнэд микрофон өгье. За, би Ганбатар гишүүний асуултанд бас нэг хэд хэдэн зүйл дээр тайлбарлаад их хурлын гишүүдтэй бас ойлголт өгч хүндүүтэй баха гэж бодож байна. За оюудлагатай холбоотой энэ хэлэлцээр
бас их амаргүй төвшөнд гихтээ агцтай урагшилж байгаа. Нилээдгүй одоо том хэмжээний санхүүжилт гаргаж гадны дотны томоохон экспертүүд болон томоохон фермүүдтэй ажиллаж дэлхийн түвшинд одоо энэ тэнцүү одоо мэтгэлцэх шүүхтэх санал шүүмжлэл өрнүүлэх зөвшөлдсөх ийм одоо чиглэлд ажиллах тал дээр засгийн газар одоо бүх боломжтой хөлбрийг дайчлан ажиллаж байгаа. Чамлгааруудгүй ч бас одоо үр дүн гарч байгаа. Өнгөрсөн хугацаанд гарсан зарим нэг зүйл алдаа байсан гэдгийг одоо хөрөнгө оруулагч тал хүлээн зөвшөөрч байгаа. Экспертийн одоо бас дүгнэлт гарч техник эдийн засгийн үндэслэлдэр алдаа гарсан энэ нь Монгол Улсын засгийн газартай холбоогүй байсан байна гэдэг дүгнэлт бас гарсан. За тэрний зарим нэг хэсгийг хөрөнгө оруулагч тал хүлээж авна гэдгээ илэрхийлсэн байж байгаа. За бид нар ноогдл ашгаа найшлуулах хэрвээ засгийн газраас алдаагүй юм бол бид нар үүсэж байгаа одоо үрийг засгийн газар төлөхгүй гэдэг юм байр суурийг илэрхийлсэн энэ хэлцээр бас явж байгаа. За мэдээж бизнесийн зарчмаар олон хөрөнгө оруулагч талууд байгаа учраас тэнд ч одоо бас хилцэж байгаа зүйлүүд бол байгаа. Хөрөнгө оруулагч талын удирдах бүрэлдэхүүн өөрчлөгдсөн. Удирдах бүрэлдэхүүн одоо бас энэ хилцээр амжилттай болох одоо чиглэлд идэвхтэй бас хамтран ажиллаж байгаа ийм зүйлүүд бол бас байгаа. За би их хурлын дарагт бол саналаа тавьсан байгаа. Их хурлын чуулганд яг оюутлын хилцээртэй холбоотой асуудлын зарим нэг зүйл дээр одоо юм огтлцох цэгүүд орж ирж байгаа. Одоо амаргүй одоо нэг үгэрлэл хилцээрийн авцад зайшгүй одоо их хурлтайгаа зөвшөлдсөж хаглах ийм одоо зүйлүүдийн 2-3 шийдлүүд байна. За энэ бол улсын их хурлын тогтоолд одоо өгөгдсөн бүрэн чигүүрэн дотор зарим нь хамаатай зарим нь хамаагүй зүйлүүд бас байна. Тогтоолыг бас өөрчлөлт оруулах зүйл ч бас гарч болзошгүй ийм одоо нөхцөл байдлууд үүсэж байгаа. Тэг би их хурлын дарагт хэлэхдээ чуулган эхлээд өнөөдөр бас танхимаар хуралдахын боломж бүрдээд одоо ингэж явж байгаа үед оюутлын өмнөх одоо хугацаанд хилцээр дээр яг юу болов? Монгол улсын засгийн газар ямар ямар тактик барьж ирсэн гэдэг энэ зүйлийг бас нээлттэй мэдээж бүх зүйлийг одоо ярьчих бас болохгүй. Тийм учраас их хурлаар одоо хаалттай байдлаар мэдээлэл хийхдээ бэлэн. За 2-3 бас зарчмын шийдэл дээр одоо аль талд нь одоо шийдэх нь зүйтэй вэ гэдэг дээр мэдээж засгийн газар эцэлэн шийдвэрлэн. Гэхдээ их хурлын гишүүдийн ерөнхий санал бодлыг сонсч нээлттэй явах нь зүйтэй гэдэг ийм зарчмыг ерөнхий сайдын хувьд бол барьж байгаа. Би бас аюур сайхан дарагд бол хэлсэн. Энд дээр бол засгийн газар мэдээлэл бэлэн байгаа гэж та бүхэн маань ойлгоор ирэх 7 хоногт байж болно. Тэрний дараагийн 7 хоногт ч байж болно. Цаг алдахгүй яаралтай байх тусмаа хэрэгтэй байгаа. За ер нь одоо их хурлын эрхэм гишүүд та бүхнээс одоо ерхий сайдын хувьд бас хэд хэдэн ийм зүйлүүдээр бас улс төрийн дэмжлэг одоо хүсэх зүйлүүд байгаа. Тэрний юу вэ гэхээр энэ том шийдэл бүхэн дандаа цаанаа одоо төлөөстэй дандаа цаанаа улс төртэй ингэж өрндөг. За энийг би ерхий сайд болоод бүр их мэдэрч байгаа. Хэрэглэх газрын дарга болоод мэдэрчээс. Жишээ нь Эрдэнэбүр өнгийн усан цахилгаан станц явах уугүй юу гэдэг асуудал үүсэж байгаа. Явхан зүйтэй. Ягаад гэхээр Монгол улс эрчим хүчний хувьд одоо хараат байдлаасаа бид нэр багваагаар гарах ёстой юм зүйл. За ингээд хэлэн энэ дээр олон хөрөнгө оруулагч таардаг. Заримд нь таалагдах зүйл, заримд нь таалагдахгүй зүйл гарна. Тэр бүх зүйл дээр одоо манай улс төрчдөд бас холбогдож за янз бүрийн юм одоо асуудлын одоо ийм улс төрийн акцууд бас хийх тохиолдлууд гарнаа. За удахгүй одоо бас ингээд Эрдэнэбүрэн гэсэргүүцсэн чагсаал цуглаанч бас болж магад. Энэ бүх зүйл бид нар хөтлөгдөөд явах уу? Эсвэл эрчим хүчний одоо хараат байдлаас гарах энэ том алхам дээр нэгдмэл байдлаар урагшилж чадах уу? Бид нэг байж чадах уу? Энээс маш их тийм олон зүйлүүд хамаарна. Оюутлагач гэсэн яг үүнтэй холбоотой олон зүйлдер бидний хувьд засгийн газар ямар ч хатуу шийдвэр гаргаж болно. Дахиад энэ чинь эсэргүүцлийн томоохон асуудлууд үүсч бас болцсохгүй юм нөхцөл байдлууд үүснэ. Тэр үед бид нар нэгдмэл байж чадах уу? Ерөөсөөл энэ асуудал дээр энэ том асуудлууд болдго юм л. Роснефть эрчис ойлын төрийн өмчт үйлдвэрийн газар байгуулагдсан. За энэ дээр бас одоо манай зарим улс төрчдөд таалагдаагүй зүйл болсон. Ил талд олон зүйл болсон. Би үгүй гэдэг зарчмынхаа байр суурийг хэлсэн. За ингээд бас асуудлууд үүсэж байгаа. А гэхдээ цаашлаад энэ зүйл хийгдэхэн зөвөл гэдэг стратегийн шийдвэрийн талд засгийн газар зогсож байгаа.
Тэрнээс одоо хин нэгний лоббинт ч юм уу? А эсвэл хин нэгэн одоо компани ирэх ашигтай холбоотой бол ийм төслүүд урагшилж явахгүй юм бэл. Тийм учраас энэ ингээд асуудал шийдэгдээд ингээд явж байгаа. За, таван толгой дээр бид нэр чингэлэг тээвэртэй холбоотой ийм технологийн шийдэл рүү орохоор болж байгаа. За, энэ юу гэсэн үг вэ гэхээр чингэлгээр биш тээвэр хийж байгаа. Томоохон эдийн засгийн оронзай дээр байгаа. Одоо хэсгийн эрх ашгийг зөрчих зүйл бол. За, гэхдээ ингэж ижил бидний хувьд эрхжил одоо 30-аас дээш 40-оос дээш сая тонн одоо нүүрс экспортлох 18 их найдын төсвөө бүрдүүлэх ийм одоо нөхцөл байдал руу орно. За, тэгээд энэ дээр бидний хувьд бас нэгдмэл байх л хэвээр ягаад гэхээр бүгдэрэг татард улсын өөрийнх нь одоо тавьж байгаа стандарт төр чингэлэг тээвэр терминал гашуун сугатын төмөр замыг эрхжил дуусгана. 13 жилийн түүхтэй төмөр замаар ингээд дууснаа. За, цэг холболтын асуудал гарч ирнэ. Цэг холболтын асуудал дээр бас зөрөх олон асуудлууд гарч ирнэ. Энэ дээр бид бас нээлттэй их хурлтаа дэгдмэл байдлаар одоо үүнийг бид нэр хийгээд экспортоо нэмэгдүүлэх ийм одоо зайшгүй асуудлууд гарч ирнэ. Богдхан төмөр зам явнаа. Богдхан төмөр зам явж ийж энэ багант тээвэр гэж яригадаг байгаа одоо Улаанбаатар хотын шийдэл явж ийж л Улаанбаатар хотын төгжрэл буурна. Тэрнээс бид нар жил бүхэн одоо тий баг 60-аас 70 орчим мянган машин одоо шинээр нэмэгдэж байгаа ийм одоо нөхцөл байдалд бид нар бүхэн таалагдж Улаанбаатар хотын төгжрэлийг бууруулах ямар ч боломж байхгүй. А энэ одоо явандаа ингээд яг хөглөр нэг 4-5 жилийн дараа бол тэг зогсолт болно. Тийм учраас давс мэд хатуу шийдвэрүүдийг магадгүй энэ цаг үе таалагдахгүй ч гэсэн ирээдүйн одоо өдөр түүхэнд эсвэлтэл хийхгүй тулд хийнэ гэж бэлдэж байгаа юм тэр. Тийм учраас Богдхан төмөр замтай холбоотой асуудал явагдана. Улаанбаатар хотоос зарим асуудал, зарим одоо аж ахуй нэгжүүдийг хүчээр нүүлгэн шилжүүлэх асуудал гарна. Мэдээж тэр хүмүүс таалагдахгүй. А гэхдээ ингэхгүйгээр бид нар юу ч хийж чадахгүй. Хөшгийн үндийн одоо шинэ хот баригдах дэд үтцийн асуудал бас суугдсан байж байгаа. За, ингээд ийшээгээ төрх үеийн хвшлийн түншлэлийг идэвхжүүлж одоо хийгдэх ийм асуудлууд бас гарнаа. Тийм учраас энэ дээр та бүхэн маань одоо улс төрийн хувьд хамт байх хэвээр засгийн газрын зүгээс би нэг зарчмыг сайдуудад хэлж байгаа. Их хурлд аль болохоор нээлттэй мэдээлэл өгч дэмжлэг авч том одоо язгуур эрх ашиг дээр одоо хамт ажиллах нь л туйлын чухал юм а гэд. За, мөн энэ цаг үеийн хувьд хасах 5.3% эдийн засаг руу орсон Монгол улсын 92 оноос хойш хоёр дахь тохиолдолд дундуур бид нар явж байгаа. 4 сард бид нар хатуу хөлөөрөөтэй байсан. 250 орчим мянган ажлын байр эрсдэлд орсон. Төв банкн дээр асар их хэмжээний одоо үнэт цаас хадгалагдсан. Ийм нөхцөл байдал донд одоо бид нарын хувьд цар тахал орсон. Гэхдээ Монгол улс биш дэлхийд даяараад ийм нөхцөл байдал руу бид нар орсон. За, өглөөний би бас вакцины мэтгэлцээнийг харсан. Вакцин олон янзаар бид нар үзэл бодлоо илэрхийлэх нь эрчлөөтэй арчсан ус. Гэхдээ маш хүнд нөхцөл байдал донд вакцины энэ үйл ажиллагаа явсан үн цэнийг бас эрхэм их хурлын гишүүд маань хизээч битгий мартаарай. Өөрсдийнхөө хэрэгцээнээс илүүчилж өөрсдийнхөө одоо иргэдийг тийм ээ одоо хамруулж чадаагүй байх үед Монголын ард түмэн тусалж тэр үр дүндээр тулгуурлаж бид нар хатуу хөл хоройгоор өнөөдрийг хүртэл бас явж байгаа. Тэр үр дүндээ тулгуурлаад бид нар 2 жил тасарсан хичээлийн шинжилгээ эхлүүлээд явж байгаа. За, одоо вакцины бид нар ингээд 2.56 сая орчим нөөц вакцинтай болсон байна. Сонголттой. Дэлхий дээр ерөөс 4-5 хувь улс байгаа. Нэг үрлэл бустер буюу нэмэлт тунг хийж эхлүүлээд байгаа улс. Тийм учраас одоо энэ дээр иргэд маанч тэр, улс төрчд маанч тэр яг энэ цар тахалтай холбоотой, яг энэ вакцинтай холбоотой ийм эмзэг асуудлууд дээр хэдүүлээ нэгдмэл байр суртаа босод улс төр шүүмжлэл чөлөөт мэтгэлцэн бүх зүйл дээр би нэлттэй ажиллах болно. Яг энэ цар тахал эдийн засгийн том төслүүд ойдлогоо хилцээр зэрэг яг ийм томоохон асуудал дээр л бид нар нэгдмэл байр суртаа байж чадвал гарах юм бэл. Ер нь яг бас амаргүй ийм нөхцөл байдлууд үүсгэл юм бэл. Гэхдээ бид нар энэ дээр даваад гарахаас л аргагүй. Бид нар бууж өгч болохгүй. Даваад нэгдмэл байдлаар ард нь гараад дараа дараагийн том төслүүдэд дараа дараагийн Монгол улсын эрх ашигт нийцэх шийдвэрээ
давс мэт шаруугч гаргаад л явхаас өөр гарцгүй юм зүйл юм билээ. Тийм учраас оюутлагатай холбоотой асуудал дээр засгийн газраас их хурлд ирэх 7 өнөгт одоо хаалттай байдлаар хилцээрийн дэлгэрэнгүй мэдээллийг өгч бас 2-3 зарчмын шийдлээр санал солилцох боломжтой байгаа гэдгээс Гамбатар гишүүний асуултанд одоо хариулах талмаараа их хурлын эрхэм гишүүдтэй хэлье гэж бодож байна. Баярлалаа. Сангийн сайд дээр нэг үлдсэн тэгээ. За, ерөнхий сайд бас өмнө нэлээд өдөн гишүүдийн асуултанд хариуллаа. За, сангийн сайд нэмээд гүцээгээд 1 минут. Гамбатар гишүүн Монгол улсын нийт төр 32.9 тэрбум доллар, засгийн газар 8.4 тэрбум доллар. Тэгэхээр бусад секторын буюу хувийн секторын аж ахуйн нэгжүүдийн үрийг Монгол улсын иргэн хүн бүрт нааж болохгүй. Тэг тооцоолж ингэж ярих нь бол буруу шүү. Эдийн засгийн утгаараа. За, оюутлагын нэмэлт хөрөний оюутлагын ажлын сектор гарч байгаа тодорхой хэмжээний зардлуудыг бол улсын засгийн газрын нөөц хөрөнгөөс хараа явьж байгаа. Тэгээ нөөц хөрөнгө маань нөөц хөрөнгөд том дүн дотор л ингэж явьж байгаа гэсэн үг. Баярлалаа. За, улсын хурлын гишүүн Сүхбаатарын Батболд асуулт асууна. За. За, энэ удаагийн төсөв бол бас тийм амаргүй сорилттой юм үдэл хилцэж юм л да. Гэхдээ Монгол улсын засгийн газар өнгөрсөн 2 жилд үндсэндээ эдийн засгийг хямраахгүйгээр амаргүй энэ цаг үеийг бас аваад ингээ гарч байгаа нь бас сайшаалтай л зүйл. Тэгэхээр цаашдаа яах вэ одоо гэдэг асуудал илүү ач холбогдолтой юм л да. Эдийн засгаа сэргээх, өсөлтийг хангах энэ бодлого байх ёстой гэж ерөнхий сайд түрүүн хэлж байна. Халамжаас бид нэр одоо хөдөлмөр лө явна. Автгарсан халамжаа бууруулна. Ер нь энэ дундаж давхаргаа дэмжсэн юм бодлого хийнэ гэж. Энэ зөв. Гэтэ энэ маань яаж хэрэгжих вэ гэдэг маань бол хамгийн гол асуудал болох байх гэж бодож байна. Тэгээд халамж маань автгарсан халамж буурж байгаа ч гэсэн зорилт тэтгэх рүүгээ нэмэгдэж байгаа юу? Нэмэгдэж байгаа бол яг тодорхой ямар хэмжээнд яаж нэмэгдэж байгаа гэж. Гишүүд маань энэ эрүүл мэндийн салбар дээр бас бид одоо илүү анхаарал төрийн зүгээс бас одоо дэмжих ёстой гэж. Тэгэхээр энэ салбар дээр дэмжлэг нэмэгдэж байгаа юу? Энийг зүйтэй гэж ингэж бодож байна. Ард түмний амьдрал энэ үнийн өсөлттэй холбоотой зөвхөн төрөөс хийх зохицуулалттай холбоотойгоор олон одоо гол гол нэр төрлийн бүтээгдэхүүн дээр байж байгаа. Тэгээ төрөөс бол энэ үнийн өсөлтийг бас зохицуулах татаасын хэлбэрээр за мөн одоо татварыг одоо хэмжээг